Хоёр хонь явуулах сууж байна. Буянт малынхаа махыг бэлдээд, за, ингээд өвчүү толгой сүүдийг хуухлаад, гизийн янзал цэвэрлээд, за, Улаанбаатар хот руу, Эрдэнэт хот руу явуулах гэж байна. Толгой сүүлээ хуухалчих. Өвчүүгөө хуухалчихсан. За, мөн талаас ингээд толгойг нь хуухалчихсан. За. За, сүүлээ мөн хуухалчихсан. За, ингээд бэлдээд дантлын өвчүүг бас хуухсан байна. За, ингээд мах нь бол бэлэн. Бүгдийг сайхан янзлаад ирсэн. За, ингээд одоо Улаанбаатар, Эрдэнэт явах гэж байна. За, гидснүүд нь энд байна. Таван зуулууд нь. За, ингээд Эрдэнэт, за, ингээд дугаартаа хоньны мах. Хөвсгөл гээд Хөвсгөл рүү явах гэж байна. Улаанбаатар буюу хоньны махтаа бас бууз маань бас явах гэж байгаа. За, ингээд гидс нь байна. Толгой нь байна. Энэ сүүд нь орно. Том 90 онны ингээд том өвчүү байна. Хэдэн хайрцаг болж байна. Толгой бас сандууд байгаа. Жижигвтер өвчүү орсон байна. Чацаргаа орсон байна. За, ирсэн байна. Энэ доор ирсэн байна. За, гидс орсон байна. Толгой бас орсон байгаа. Банш орсон, бууз орсон байгаа.